Hello guys, за энэ өдөр мэндчилгээ. Тэр бол за энэ за би өнөөдөр дүүтэй хамт усан тавих гээд энэ гараад ирсэн байна. За бас жоохон нэмээд өнөөдөр жоохон хаял өчигдөр жоохон хаялсан байна. Манай гудамжийн. За энэ манай дүү байна. Хавар авахгүй мүү? Аа? За. Харта манай дүү байна. За би тэгээд аа Сая машинаас гарч ич гүйжсэн шүү дээ цаанаа нэг. Оо тийм үү. Тэгээд дараа 7 хоногоос манай цахим хичээл шилжээд манай дүүгийн анги танхим хичээл танхимаар 7 хоног хичээлээд тэгээд улирлын амралт нь эхэлж байна. Өвлийн улирал гэнэ. Өвлийн амралт гэж эхэлж байна. Ойрд YouTube дээр ойрд шинэ бичлэг оруулаагүй. Тэгээ хэдэн хоног жоохон завгүй байсан учраас өнөөдөр нэг хэдэн бичлэг оруулах гэж бодож байна. Усан дээр явах гэж байна. Энэ хажаар мэдний сүүдэр байна. Манай дүү одоо төгсөх анги тэгээд одоо шалал малдаа сайн өгөхгүй болоо ч юм буурлаа улирч магадгүй гэсэн. Тэгээ манай найз бас нэг YouTube хаяг нь устсан. Миний ч гэсэн YouTube хаяг устсан. Тэгээд би шинэ хаяг нээгээд одоо бичлэгэн дээрээ идэвхтэй байна. Тэгэхэд хоног ингээд завгүй байсан бол миний буруу буруу тэгээд энэ удаагийн бичлэгээр та болон чи намайг үзэн маш их баярлалаа. Баярлалаа.